Ой, бизнесийн салбарт бол ийм их тэгш бус нөхцөлд ингэж өрсөлдөнө гэдэг чи өөрөө бас дэндүү муухай байгаа байхгүй. Нөө бидний олон нийтийн олон нийт дунд нэг өөрсдөө шүтүүлээл одоо бүр нөгөө акул шарк гэт нэр гэдэг улсууд маань хөртлөө өөрсдөө яг ингээд бодит байдал дээрээ бол ийм нөгөө үндсэн хуулиас гажууд их тэгш бус нөхцөл байдалд өрсөлдөөнийг өгдөг бизнес юм. Нэг хэсэг нь ийм иргэд төлөгддгөө ийм урт хугацаатай хүүгүү мөнгө авах юм бол энэ чинь иргэн бүрэл тэдний яриад байдаг тэр баялаг бүтээгч бол чадна шүү дээ. Тэгээ ийм шок байдлаар ингэж хандчаа. Тэгээд энэ дээр янз янзын баялаг бүтээж ингэж ийн гэдэг үнэхээр харамсалтай, айгүй харамсалтай байна. А төр засаг бол уур үржин бухимд чинь яаж амьдраад байгаа юм бэ бид нар тийм ээ. Нэг хэсэг нь ингэж явдаг.